За. За, энэ болохоор Ace. For Ace. За. За, баярлалаа. For Ace тэгээд. Thank you, man. Чи гоёод л алтах бахтай. Тэр чи үнэн л дээ. God damn, guys. Look at this. Yeah. For Ace. Ace. Yeah, for me, guys. Look at this. Looking fresh, eh? Йоо, бүр өстой чанар гаргаж. Оргиороо хараад арай гоё бас зурагнаас. Тийм ээ, хамаагүй гоё харагдаж байна. Айгүй Наадам гоё. дээр чинь ийм бичиг байгаа. Артлын бичиг. Хүмүүс бас хүүдэн дээр их бага юм Аа, бичдэг тийм юм байх. Балчнаас л хэлсэн юм. Аа, тийм байх те. Чи баг намтраа битсэн юм аа. Оо, наадах гэж гоё шүү дээ. За, за. Юу юу нэг совет дуу тавьчих. Ховсголын шин чанартай нэг дуу тавьчих. Таав шин За, бигээс. чинь ийм утгатай merch авч байгааг нь бас хүмүүс тайлбарлаж өгөх хэрэгтэй байхгүй юу? Одоо энэ чинь бас зүгээр ийм ингийн юм биш. Ягаад ийм саарал өнгө сонгов те? Саарал дээр улаан өнгө байгаас те. Тэгснэ. Энэ дээр юу байгаас те? Энэ скидш гэдэг миний нэг юу байгаа шүү дээ. Скидш гэдэг тэрийг скеди Чи яа. Та байж. Чи болд. За, тэгвэл арал дээр нь ингэж байгаа. За, хүмүүр баг балчир наснаасаа эхлэн туйлын музикалны бүтээл сэтгэлгээтэй байж Кришна болон түүний нөхдийн дууны нот, зургийн будаг бүрийг их эцгийн дайтай хүндэлж, хайрлан хамгаалж шүтэн бишрэх ёстой билээ. Тэр буртаг өчүүхэн чүргэлдгүй дахиж шүтэж бүх байх зүйл бол нэгдүгээр Тришна, хоёрдугаар Тришнагийн нөхөд, гуравдугаар Тришнист нийгмийг өвж болон тэднийг бүрдүүлэгч тэдний их усэр болсон ариун цагаан хөдөлмөрөө гэж. За, ингээд ийм Амар юм бэ одоо. ингээд урлагаараа Тришна хувьсгал хийнэ гэд. За, ийм ингээд бэлгэж байгаа. Ийм утга учиртай бас merch байгаа штэ. Үү, W Тришна гэдэг 2060. Тэгээ сая Red Dragon-оос бас donation орж ирсэн байсан. За, тэгээд Хаа. шууд.